болгож байна. Энэ хүн мэрэгчлийн хаалцлаанд нийт 20 тамирчин 3 минутаар 5 үе өрсөлдөнө. Тамирчид 51-54 60 кг-д Монгол улсын аварга цолны төлөө, харин 63.5, 71-74 кг-д Алтика Гран-при чагналын төлөө тулдах юм байна. Мэрэгчлийн тэмцээн гэдэг нь сонирхчдын тэмцээнээс юугаар ялгаатай гэвэл одоо хөл толгой хамгаалт байхгүй, гарын бэйли нэмгэн тэгээ хамгаалт байхгүй. Тийм учраас бас арай их эрсдэл өндөртэй болдог. А миний хувьд бол би өмнө 8 мэрэгжлийн рингэн дээр гарч тулдчихсан. А одоо энэ тэмцээн маань миний 9 дэх рингэн дээр гарах мэрэгжлийн тэмцээн болж байгаа юм аа. Одоо кикбокс спортоор үйл ажиллагаа явуулж байгаа спорт холбоот клубүүд бүгд хамрагдж оролцож байгаа. Их ер нь Монголд сайн сайн гэсэн тамирчид бүгд жин жинд тус тус тэгээд халз үзнэ. Хаалцлаа нь Монголын шилдэг залуу тулаанчд болох 2011 оны дэлхийн цомын аварга, 2011 оны дэлхийн аваргын мөнгөн медальт мигмэр сүрэн, шижир эрдэнэ, лаа сүрэн, наадам, жавхлан төрөө ирнаар Монгол улсын аварга цолны төлөө өрсөлдөнө. Тулаанд орох тамирчдыг өөрсдийнхөө жингээ ангилалд чансаагаар эхний 5 богцсон тамирчдаар бүрдүүлжээ. Залуучуудын ангиллын 51 кг-д Монгол газар клубын тамирчин Лаугцэнд Мишель Кикокс дүүгийн тамирчин Улсуултад Лук Кик төрлөөр 2 минутаар 3 үе тулдсан байна. Харин бусад тамирчдын тухайд 3 минутаар 5 үе өрсөлдөж аварга тодруулна.